Амир бурхан та адил ертөнцөө энэ буцаан газар түнтэй хамт амьдэрдэг туу түүний та болгочд болж аврагцсан тэр би махбат болоог байсан бол хин танаар түшүүд үзүүлэх юм бэ дор түмүүс таныг хин халамжлах юм бэ Хин та нартан харал хандуулах билээ Би махбалтай бурхан таныг дон Ачлаагүй Болумнан хийний чүртээгүй абарлый Та нар хийдий дочов чадах вэ Хэрвээ бурхан таныг анхаарч Нүүдийг чи шүүхээр махбалт болоогүй бол Та нар хийдий үхэсдийн оронд Унах болсон Товолгаш байх ажлан Танар тохримждай үүний ачаа Бурхны шүгдийн авардыг танар ролч авсан Билээ Чинхэн товолгаш болхон Ерүүлтэ биш гэж үү Танар ертөө товолгаш чата үрдава би Бурхан махбат болж өрийгөө даруу Болгоогүй бол бурхны зүд байли То болгош байх ямар эг таныр байх бэ Бурхан махбат болсон тул таныр То болгош болж имагүү аварлы Олж авагүй гэж ү Тэр махбат болсоор таныр аврагдсан Махбатта бурхан таныг дон Эндрагүй бол таныр газар дээрх там Гахан охоноос дор амьдрах байсна мэдхүү Таныр түүний махбатын ажлыг Томолгооч итүүр Шүл болон гисхэлтийг Олч авагүй гэж юу Товолгош байх ажлан Танар тохримждай үүний ачаа Бухны шүлтийн авардыг танар ролч авсан Билээ Чинхэн товолгош болхон Ерүүлтэ биш гэж үү Танар ертөө товолгош чата үрдава би Абрул хүрдсэ Мэдэг биш хайрын бүрийг юроо Амийн мүхийн үргэждэл бидээ Товолгош байх ажлан Танар тохримждай үүний ачаа Бурхны шүлтийн авардыг танар ролч авсан Ертөө товолгох чата үрдава би Абрул хүрдсэн